Монголын телевизүүдийн шилдгийн шилдгийг шалгаруулах Алтан шонхор наадмын шилдэг дуу оруулагч номинацид Royal HD залуусын телевизийн жүжигчин Алтаншагайг нэр дэвшүүлж байна. Оо, сайн уу? Би оо энэ ярьж байна хөөе. Чи юу гинэ гэжсэн? Өлсөд байгаа мó? Тэр өлсөж байна гэнэ. Би ч гэсэн өлсөж байна. Идэх юм одоо хаана байгаа юм бол доо? Уучлаарай. Хөөх! Чи ярьж байна. Чи яг хэн бэ? Би бол ярьдаг мод байна. Өдөр болгоныг эндээ гайхалтайгаар өнгөрүүлдэг зугаатай мод байна даа. Юу вэ? Юу болоод байна? Би хаана байна? Би саяхан чөлөөтэй байсан шүү дээ. Би саяхан л аялж явсан. Би үхчихсэн юм уу? Тийм ээ. Чи эхлээд хаана ирснээ харчих. Би хаана байгаа юм? Чян чинь баригдчихсан байна. Хаан чи ч гэсэн баригдчихсан юм уу? Чи намайг харж байна уу? Баавгай байна. Энэ бол миний нутаг. Аа, тийм ээ. Энэ үнэхээр сайхан газар байна. Тийм ээ. Чи энд ирмээр байна уу? Би л энд анх удаа ирж байна. Эндхийн бүх юм надад таалагдж байна. Би энд үлдлээ. Өдрийн мэнд хүргэе, би Каунт байна. За, өнөөдрийн асуулт асуух бүлэг маань эхэлж байна. Өнөөдөр Sesame Street-ийн хэд дэх дугаар нь вэ? Таагаарай. Сайн уу? Би та нарын шилдэг гүрүү байна. За байж би танаас нэлээд хол байна. Патрик тэр хөдөлж байна. Чи барихад бэлэн үү? Ноён Красад энэ хэрэгтэй. Хоёулаа барь. Чи сая юу гэв? Ихэнхдээ тэр иймийг л барьдаг юм. За дараад. Хөөе, би эхлээд наалдахж хэлсэн шүү дээ. Чи ажлаа сайн хийхгүй бол баян бол. Та надад цалин өгөхгүй байгаа юм чинь би яах юм? Чи тэгж ярьж болохгүй. Яагаад? Яагаад гэвэл би өөрөө цалингүй ажиллаж байна. Би өөрөө чинь сайн мэднэ. Харин энэ таны надаас гуйж байгаа анхны чинь гуйлт. Та намайг хэзээ кафенд урьж байсныг би санахгүй байна. Миний эхнэр таны ганц охины загалмаас эх болсон. Миний ах Сони хүүхэд байхдаа том хээгнийг гудамжнаас олсон юм. Тэрэнд гэр байгаагүй. Би муу хүн байдаггүй гэдэгт итгэдэг. Миний гарнаас барь. Чи эдгэх болно. Бид Америк явна. Би энэ дэлхийн хаан байна. Чи надад итэг. Энэ байдлаараа бүгд үхнэ штэ. Одоо намайг харж байгаарай. Чамд үзүүлээд өгнө. Ой Баатар гуай сүү чинь шатаад байна. Чи зүгээр үү? Чи зүгээр үү? Би чамайг үнсье. Тийм ээ. Энэ чинь байгалийн баатар шүү дээ. Бид тийшээ өтөр түргэн хүрэх ёстой. Эзэн ямар ухаантай юм бэ? Би биширч байна. Мэ надаар зам заалгаад яв. Эзэнтэн та надад итгэж болно. Би таныг заавал хүргэж өгнө. Хэрэв чи намайг мэхлэх гэж оролдвол яах юм? Огтхон ч тийм юм болохгүй. Бүгдийг надад даатга. Үхэн үхлээ. Ганцхан танд үнэнчээр зүтгэх болно. Голом. Голом. Сонсцгоо. Бид одоо тэдний араас зогсолтгүй нэхэх ёстой. Хөөй! Бид ямар нэг юм идэх хэрэгтэй юм биш үү? Алив жаалуудаа. Та нар амттай харагдаж байна. Тэдэнд хүрснийг би идэнэ шүү. Тийм ээ, хоббитууд. Та нар миний ёйд аймшиггүйгээр нэвтэрч зүрхэлнэ гэнэ. Та нар надаас огтхон ч эмээхгүй байна гэж үү? Өнөө шөнө та хоёрыг ширэнгэн ойд үлдээнэ. Тэгээд хэн ч гайсан эндээс та нарыг олохгүй. Магадгүй маргааш гэхэд та хоёроос юу ч үлдээгүй байх вий. Монголын телевизүүдийн шилдгийн шилдгийг шалгаруулах Алтан шонхор наадмын шилдэг дуу оруулагч номинацид нэр дэвшигч жүжигчин Алтаншагай.